таван толгой гашуун сухатай гашуун сухат ганц модог хил дамсан төмөр замын төс төлөвлөлтөөр 2008 оноос хойш улсын хурлын засгийн газар салбарын сайд нарын гаргасан шийдвэр ба хэрэгжилт ерөнхий сайдын 2024 оны 28 дугаар зарчмаар байгуулсан ажлын хэсгийн явцын талаар зам тээврийн сайд дэлгэр сайхан засгийн газрын гишүүдэд танилцууллаа Өмнөгов аймгийн Цогцхийн сумын нутагт орших 5д7 нүүрсний ордын улсын хилтэй холбох 5д7 гашуун сухад чиглэлийн төмөр замын төслийг 2020 онд эхлүүлж хил хурдлаг 233.6 км төмөр замыг барьж 2022 онд ашиглалтанд орулсан. Энэхүү төмөр замын үргэлжлүүлөх гашуун сухад ганц мод бомтын хил дамлсан төмөр замын төсөл нь улсын нийгмийн эдийн засгийн жугнал нөлөө үзүүлэх стратеги ач холбогдолтой төсөл хедээч улс төрийн гацаанд орж сүүлийн 16 жилийн турш яриг хэлцээрийн төвшнд байсаар ирсэн. Гашун сухад ганц мод бомтын хил дамсан төмөр замын бүтээн байгуулалтын ажилттай холбоотойгоор авах зарим арга хэмжээний тухай 68 дугаар тогтоолыг 2023 онд Улсын хурлаас баталсан. Мөн Засгийн газрын 2024 оны 58 дугаар тогтоолоор Гашун сухад ганц мод бомтын хил дамсан өргөн нарийн царигийн төмөр замын шугамны чигийг тогтоосон. Цус бомтын хил дамсан төмөр замын гүүрийг хамтран барих тухай Монгол Улсын засгийн газар бүгд нарийн тактаард Улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг 2024 оны 4 дугаар сарын 2-ны өдөр байгууллаад байгаа юм.